дээд үзэгчтэй ингээд нэм гараг өөр та бүхэнд хүрж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Канада улсаас оролцогч маань ороход бэлэн болсон байна. А та бүхэн Канад ямар юугаар алдартай надаар хэлэлцэхгүй сайн мэдж байгаа. Тийм ч учраас өнөөдрийн маань оролцогч та бүхэн маш сонирхолтой байх болно. Тэгээд минут алгасахгүй сайн сонсоод өөрт хэрэгтэй мэдээлэл олоод аваарай. Ингээд оролцогч бат хоёрынхаа орж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Өнөөдөр ингээд бидний нэвтрүүлгийг үзэж байгаа, ярилцлагыг үзэж байгаа монголчуудаа, залуучуудаа Канадын яг төвийн бүсэд байдаг Саскачуан мужийн нэг хотоос мэдчилж байна. Тэгээд яг өнөөдөр яг миний амьдарч байгаа газар бол яг манай Монгол оронтой маань өргөрөг нэг дээр байдаг адилхан өвөл болдог. Гадаа сайхан цас орчихсон. Тэгээд сайхан нар гараад энэ сайхан өдөр байна. Ингээд та бүхэнд энэ сайхан өдрийг мэнд хүргье. За баярлалаа. Баярлах. Канада улсад очиад хэдэн жил болж байна вэ? А Канада улсад ямар ажил хийж байгаа талаараа үзэгчтэй танилцуулбал? За яг одоогоор Канадад 11 дахь жилдээ амьдарч байна. Одоогоор яг барилгын чиглэлээр, барилгын нарийн хариулт, барилгын дотоод цэслийн чиглэлээр ажил хийдэг. Тэгээд нэг 2 жил орчим энэ ажил дээр ажиллаж байгаа данх хэрэг. Тэгээд нэг өөрөө нэг компани байгуулад хүмүүстэй ажил даваад, бүгдээрээ цуг ажиллаад, тэгээд өнөөдөр их хурж байна. Таны компани чинь Вон Канада вэ? Тий, Канада бизнес эрхлэхэд нэг нэр мэрээ сонгох гэхээр айгүй жоохон хөндрөлттэй л дээ. Нэг нэр давхцдаггүй, ямар газар нутгтай, ямар хөө олон хүн амьтантай ах амьдардаг үлээ, тий. Тийм болохоор нэг нэр сонгох гоо нэлээ хэд нэр явуулсан чинь болдгоо бүгдөө нэр давхцаа тэгээд Мон Кана гэ тий, Монгол Канад гэдэг аюулгүй сүртэй нэр өгөөд тий. Тэгээд тэр мэр нь яг тэр нь батлагдаж ирээд тий. Тэгээд сүултээ эхлээний сүртэй юм шиг нэг тийм хоёр улсын хооронд энэ том бизнесийн компани юм шиг нэг тийм нэр мэр сонгоцсон явжсэн чинь сүултээ бол харин ч зүв болчихсан юм уу тий. Гадаад бид нар энд тодорхой хэмжээнд одоо миний яг үйл ажиллагаа явуулж байгаа компани маань яг энэ хоттоо энэ хүмүүс дотроо тийм монголчууд гэдэг байдлаараа тий. Монголчууд гэдэг байдлаараа жоохон өрмөц тийм юу үсэд эхэлчихсэн тийм ер нь монголчуудаар бас хийлгчий гэсэн захиалга ирээл энэ төр байдаг болохоор бас жоохон бахархаад бэлгшээгээ тийм тэгээ яг одоо миний ажлууд компани Монкана Construction гэдэг юм компани байгаа. Тэгээд хэрвээ та бүгд маань сонирхоод бидний ажлыг танилцъя гэвэл вебсайт маань monkana.net гэдэг байгаа тийм аа шүү за. За би таны вебсайт руу орж утсан таныг бас Google-ээр хайж үзлээ. Таны тухай жоохон судалсан. Би анх ирээд энэ Канадын хамгийн бас гоё хот гэж ярьдаг бас дэлхийд нилээн хүн амьдрахад таатагаараа бас үзүүлэлтээрээ эхний хэдүүд орж явдаг Ванкувер гэдэг нэг сайхан хотод ирж амьдарч ирсэн. 2 жил гаран амьдраад тий. Тэгээд яг ажлынхаа шаардлагаар ингээд яг энэ одоо энд энэ мужид маань уул уурхай нилээх нэмэгдээд барилгын ажлууд нилээх гараад тэгээд ийшээ ирээд Саскачуан гэдэг хот байгаа. Энэ хотод ирээд барилгын компани байгуулад өөрийнх нь цараа эхлээл ажиллаад тэгээс үүдээ онцны хүмүүс нэмж аваад ингээд ингээд ажиллаж идэг тийм. Яг уу ирээд л нэг компани нэг эрхий нэр гүчлэгээ авчихсан явж исэн боловч яг гол үйл ажиллагаа маань яг Монкана гэдэг компани барилгын дотор заслын будгийн энэ ажлын компани маань ерөнхийдөө бол 2009 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулсан. Тийм. Дандаа монголчууд ажиллаж байгаа юу те таны компани? Монголчууд бас нэгэн хэд ажиллаж. Би ер нь жоохон монголчуудтай ажиллах дуртай. Тэгээд шинэ ирсэн, тэгэл ирсэн монголчууд утсаар холбогдоод зарим нь ажиллаад яг одоогоор 4 монгол хүн ажиллаж байна. Тэгээд part-time-аар болон бас нэмэгдээд ачаалттай үед бас дуудагдаад ирдэг гадны 2-3 хүмүүс байдаг аа. Нэвтрүүлэг эхлээд удаагүй байгаа ч гэсэн би нэг зүйлийг бас ингээд асуумаар байна л да. Та бас яг энийг гол тайлбарлаж чадах хүн нь хичнээн хөдөлмөр зарцуулагдсан бол бусад одоо канадчуудад монголчууд энийг хийж чадна гэдгийг бас ойлгуулахын тулд маш их хугацаа орсон бах, хөдөлмөр орсон бах. Тэр талаараа бас дурсаад яривал. Өөр чинь монголчууд чинь манай монгол залуучууд чинь айгүй тийм мөрөөдөл өндөртэй. Ер нь бол болох чинь бүтээч чинь гээл те. Зүгээр бид хардаг сумаг дээр хүртэл ярддаг шүү дээ. Шинэ орсон хүүхдүүдээс асуухаар л. Гэхдээ сумаа болно, аврах болно гэж хэлдэг гэдэг шиг те. Ер нь манай энд чинь л Канадад чинь гадаадад энэ буухтаал ер нь л те. Амар мөнгөтэй олчихно, амар ажилтай олчихно чадна гээл те. Айгуу том юм төгөл. Энэ болоорог Монгол митийн нэг цөөхөн хүмүүс байдаг зан чанар юм болоо гэж боддөг. Би яхаа өөрийнхөө жишээн дээр чахаа ярих. Би яг Монголд нэг худалдаа үйлчилгээ эрхлээд нэг бизнес центр юм хийгээл явдаг байсан. Тэгвэл
яг өөрийнхөө энэ мэрэгчл дээр яхад монголчууд ч бүгдөө өөрсдөө ингээд гэрээ өөр гоё засч чаддаг штэ тий бүгд обоохон тий юм уу янцлал ингээд тэрүүн шиг би өөрө гурлын үйлдвэрлэл ажиллаулж байхдаа бас тэн дээр жоохон бэлтаа мэлтаа юмнуудт нь хийлцээ би өөрө инженерийн сургалт өгсөн тэгээ яах тэр сургалтын югаар нэг жоохон химжил зүйн тал дээр зөв жоохон давуу байсан байж магадгүй юм тэгээ бас сүүлд нэг караоке баарууд ажиллаулдаг байлаа. Тэгээл тэрнийхээ дотор цаслын юмнуудыг өөрөө хийгээл. Тэрн дээр жоохон хөөрөөл тэ. Бас найз нөхдийнхөө өөрийнхөө гэр орныг засаал. Тэгээл тодорхой хэмжээний супер цэсүр хийгээд байна гэдэл тэ. Нөгөө нэг гипс хүрээ мүрээгээ хийгээл обоогоо наагаал, шал малаа шахаал ингээл. Тэгээл яг энэ Канадад чинь би анх ярьж байхдаа би чадна тэ. Би бүгдийг чадна тэ. За ер нь л гайгүй цалинтай ажилд ороод ингээл явчихна гэж бодлоо ирж исэн. Тэгж бодож исэн ажилд орчгоод бас надаа яагаад юм нарийн чанартай тий айгүй гүцэтгэл өндөртэй ажил өгөхгүй байна тий туслах хийлгээд байгаа юм ингээд тий ингээд шинэ чадах юм ич нэгэд бодоод байдаг байсан тий тэгээ яг өнөөдөр ингээд нэг 5-10 жилийн дараа харж байгаа чадах гэдэг чинь өөр ойлголт юм байна тий чадаад маш хурдтай нэг мэрэгшиг гэдэг чинь шал өөр юм байт юм байна л гэдэг айгаа тий ойлгож байна тий мэргшиг хэрэгтэй юм байна. Мэргшигийн тул олон хүчин зүйлүүд хэрэгтэй байдаг юм байна. Юм болгоныг чадаад яваад ахаар хүн чинь саармгаж чаддаг байдаг юм байна. Яг энэ Канадад энэ Канадын construction барилга дээр ч юм уу ерөөсөө л амжилтанд хүрээ гэдэг ч юм уу гайгүй юм хийгээд явъя гэх юм бол ерөөсөө л нэг л юмыг сайн чаддаг. Нэг юмыг маш сайн чаддаг. Тийм учраас ингээл нэг юм болгоно л ороод ээлгүй өөрийнхөө чадаж магадгүй гэж бодож исэн юмнуудаа яг уу эренгүүтэй ингээд эм юм хийгээд үзэж олон тэгж байгаа. Ер нь би энийг чадах юм байна гэсэн юм руу гал тууштай орох. Тэгжээж ажил хөдөлмөр чинь сайжирна, өөрийнхөө чадвар сайжирна. Канадад байдаг ер нь манай Монголоос жоохон өөр зарим улсуудад нэг цагийн систем гэдэг байдаг шүү дээ. Дэлгөөний чим байгаа тийм. Хүнийг цагаар цалинжуулах гэдэг тийм. Энэ бол хүнд айгүй тийм том юм өгж яадаг. Хүнийг ингээд цаг минут тутам өөрийгөө сайжруулж яадаг ийм их зөв систем гэж харагддаг юм. Би Монголд бас нэг худалдаа бизнес тийм үйлдвэрлэл явуулж байхдаа бас нэг хэдэн ажилчтай тэгээд тэднэрээ болж игэл урам оруулчихсан цалингийн яаж өгөл зүгээр юм те. Гэтэл ерөнхий систем сараар цалингуулчихдаг 14 онд орч юм. Тэгээд богшуулалч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар яах юмсан гэж боддог байсан байхгүй юу. Тэгсэн чинь яг энэ дээр л цагийн систем, энэ цагийн системд хүмүүс ингээд цаг тутамд өөрийгөө сайжруулалаа те. Ингээл 5 хүн ингээл ажил зэрэг нэг ажил гэжлэх тавуулаа өөр цалинтай. Яг гэвэл тэр бүх 5 хүний үнэлгээ нь өөр чадамж нь. Тийм учраас хүн болгон өөрсдөө чадамдаа нэмэгдүүлэхийн тулд хичээж байдаг тийм. За тэгэхгүй зүгээр 5 хүнд яг адилхан цалин өгчих юм бол тавуулаа хоошоо сууж яадаг. Адилхан цалин авч ийж яхаараа би энээс илүү хөдлөх хэрэгтэй юм гэдэг юм тийм. Тэр бол нэг мууд биш зүгээр нэг системийнхэн нэг нөхцөлийнхэн нэг тийм нэг жоохон буруу юм яваад байт юм болов уу гэд харддаг. Тэгээд цагаар ажиллаад нэг нарийн төрлийн ажиллаа маш сайн хийдэг болоо тий. Тэгээд ихээр чи нэг олон юмд хийж ингэж дадлах суухгүйгээр нэг юмыг маш сайн ингээл хийгээл байх тусан нөгөө хүн чинь бүр илүү сайн болоо тий. Бүр илүү сайн чадвартай болоо, бүр хурдтай болоо, бүр чанартай болоо. Ингэж чи эцэст нь ингээд нэг тийм мэрэгсэн ажилтан төрж байгаа юм. Олон сайхан гэсэн ажилчид төрчихвол бүтээмж өндөртэй ял жижигхэн нэг компани дээр хүртэл илүү цаашлаад хот тэгэл улсад хүртэл ингээд мэрэгсэн олон сайхан залуучууд бий болж яж тэ энэ нийгмийн чинь хөгжил өвгүний бүтээмжүүд өндөр болж яж сайхан юм үүсдэх юм болов уу гэж харж яддаг. Канад технологийн талаар монголчууд нэг жоохон буруу ойлголттой яваад идэг гэж таарчсан тий. Зүгээр л нэг дүнзэн байшин гэж удаад байгаа гэх тий. Манайхан ч одоо хэдэн оноос эхэлж байла. Миний мэдхийн нэг Батуул ерөнхий сайд байх үе нэг Канад технологи оруулж ирж байгаа гэх нэг жишг сумууд ч илүү жишг юм цэцэрлэгүүд илүү барьж байгаа гэдэл нэг хоёр хүн ирчихсэн Канадад нэг туршлага судлаал энэ төр явж ирсний сандгийн манай ерөнхийдөө барилгын технологи энэ Канад ерөнхий технологи хоёр нэг өөрө ер нь нэлээ өөртэй дээр нахад нэг хэрэглэгчт нь нэлээ өөрө би ингээд амралтаараа болж игүүл жилд нэг удаа ингээд Монгол руу очиод амрахтаа ингээд барилгын дэлгүүрүүдээр нь яваа баригдаж байгаа барилгууд тэгээ зарим нь болохоор худалдаж авах гэж байгаа гэж хэлээд очиж үзээд байдаг л та. Ягаад иймэргүй сонирхолтой явагдаж байгаа юмд одоо ямархуу шатанд явж яадаг юм бол бидний чаддаг юмнаас нөлөө байд юм болов уу гэдэг байдлаар байна уу ямар байна гэх тээ. Тэрийн сонирхоод ингээд
миний авж байгаа мэдээлэл бол очих болгондоо гайгүй шиг баригдаж байгаа компаниуд, барилгууд, интернет дотор заслууд, ерөнхийдөө барилгын баригдаж байгаа нөхцөл байдлуудыг ингээл хардаг л да. Манайхан ч юм бол яг таа ойлгох нөгөө хэрэглээгээд байгаа, ойлгох нь хямдхан юм барьж гадаг. Тэгээд хүмүүст ойлгуулахдаа ерөнхийдөө ингээл модон башин барьж хараад энэ бол Канада авсаа гэж явчихдаг тийм. Гэт энэ Канада авсаа чинь Канада технологи чинь нүдэнд ил харагдаж байгаас гадна харагдахгүй байгаа энэ ханны залд явж идэг маш их олон тийм том том үний эрүүл мэндэд байх хэвээр тийм нэг стандартууд явж идэг юм. Дээр нь Канадад хүн амьдрах гэж байгаа бол заавал нөгөө стандартын шалгалтанд орох хэвээр үзүүлэх хэвээр нөгөө махаар нэг мэрэгжлийн хяналтын алба гэдэг шиг тийм тэд нар ирж үзэж явах хэрэгтэй. Тэгээд тэрүүн дээрээ ингээд яхаараа манайхан ч нөгөө миний түрүүний ярьсан шиг нөгөө би чадна гэдэг шиг болжгүй л ер нь тэгээд өөрөөсөө барьчих гал өөрөөсөө босгочих гол тийм энэ дээр нөгөө нэг алдчих байдаг айгүй их том юмнууд байдаг л да. Ингээд дулааны зүйл нөгөө нүдэнд харагдахгүй тийм инженерийн нөгөө нэг зохион байгуулалтууд байна шүү дээ. Одоо энэ хүн амьдарч байгаа юм чинь дотор нь агаарч болох нь ямар байх хэвээр юм. Агаар солилцоо нь ямар байх хэвээр юм, бүр нарийн чийгшил нь ямар байх хэвээр юм, тийм үү? Тэгээ ийм юмнуудыг таахгүйгээр барьчихвал тэгэл нэгэндээ хоорондоо цонх цонтаад байна ч гэдэг юм уу, ингээд байна ч гэдэг юм уу, ингээд тэгэл ерөнхийдөө Канадад ч нэг модоор арай тэгээ бүх дулаах молоолга стандартын маш нарийн зэрэгтэй хийгээд шалгуулад ингээд явдаг болохоор дулаан дээр нэг асуудал байхгүй тэгээд явцдаг. Манайхан нөгөө яг тэр технологиор нь барьж чадахгүй болохоо Канада технологич муу юм байна, хөөти юм байна, нэмгийн юм байна. Нэг бас хөвгчлөлтэй нөгөө ханаа чинь ингээд зориултын ингээд нөгөө гипс автан дивтгшгийн үйлдвэрлэлчээд ингээд таних зовлонгүй энэ ханаа энийгээрээ хийгээд нийлүүлээд ингээд ханаа гоё болгочихоо гэд ингээд гарчсан байгаа юм чинь манайхан хийж үзчихэл тээ. Бараг цохиул цөмөрчих юм байна, нэмгийн юм байна гэхшлээ тийм юм ярьдаг штэ тий. Найл болох нөгөө нэг шаврын тоосхон барилгаараа барай сурчихсан. Яг манай технологи дээр Монгол технологи дээр харж байхад нэг юм хүний хөдөлмөр жоохон хямдхан байдаг болохоор хүний хөдөлмөр голчилж барих гэсэн тийм нэг тоосхоор дотор ханыг өрчгөөл хідэн давхар шавар тавиал замаск тавиал тийм энэ нь болохоор өөр айгүй тийм нэг хуцаа зараад байдаг барилгын чинь өөрийнх нь бас нэг үнэлгээнд дээр нэг хурдан баригдах тусмаа ашигтай тийм байдаг шүү дээ тийм шавар тавчаалах таахгүй гэдэг байдаг тэгэл мөр гол явж явах хэвээр агаарч болтын хоол, цахилгааны шугам, тэгэл янз янзын нөгөө халаалтын шугам бүх юмнууд нь ингээл нөгөө тийм амар шавраар барьчихсан, тоосхоор барьчихсан юмд чинь ингээл үйл яваад л тийм. Ингээл жоохон тийм юмнууд аа жоохон зөрөө байна уу гэж харддаг. А тань руу одоо таны сая альтрууны хэлсэн нөгөө Монголоос хүмүүс очиж судалгааг явьжсэн гэд тэрнээс хойш ер нь хувь болоод тэр хувьсгалын одоо янз бүрийн хүмүүс тань руу технологийн хувьд судлаа X-ийн Канадын одоо тийм юм гэсэн холбогдсон хүмүүс юм байдгүй холбогдож байна уу? Үгүй үгүй би зөвхөн өөрөө сонирхлороо манай Монголын нэг Facebook-ийн нэг барилгачдын нэг хуудас юу пейжэд байдаг шүү дээ. Зөв араад л ингээл тэнд дээр чинь тэгэл нэг манайх ч нэг тийм шүү дээ. Нэг одоор хэвээр байна уу гүй юу? Хувийн уран сууцаа хүмүүс өөрөө барих маяг заавал мэрэгжлийн хяналтын албанаас зөвшөөрөл авдаггүй нь хэвээрээ баха тий. Тэгэхээр ер нь би чадна хямдхан бариад өгье гэж байгаа нь бол бас тэгэл жоохон тэмхэл барьчихж байгаа шүү дээ. Тэгэл нөгөө тэр дотор ч нэг янз янзын нөгөө нэг нэсээс авсуусан зөвлөгөө юм уу өлгөө тийм юмнууд явж байгаа хтэн. Яагаад ингэж энэ хүмүүсийн хооронд нэг л нөгөө ард иргэдэд үйлчжих хэвээр төрн хяналтын байгууллагаа нэний шалгаад ингэж өгөөд ингэж энэ дотор ч нэг яг тэ мэдээч хямдхан баашин техник ингээд зардалгүй ингээд барьчих нь яг эдийн засаг жоохон хүнд байхаа үед бол одоо байх ёстой зүйл байх л та. Тэгтэл энэ дотор ч хүн амьдрах гэж байгаа гэдэг дээр л айгуу том асуудал тавьж явах хэвээр. Альч нийгэмд, альч улсад хүн гэдэг чинь хүний амь гэдэг чинь хүний эрүүл мэнд гэдэг чинь хамгийн өмтэй зүйл байгаа шүү дээ тийм. Тийм болохоор одоо энэ дээр тийм баймаар юм уу гэж бодотгийн тэгээд зарим том барилгын компани мэддэг мөртлөө нөгөө хэрэглэгчтэй тааруулаад тгээ барьчихдаг хоо гэж боддөг шүү дээ. За болж байна гэж бодчих орчин тийм. Тэгээд болчихдаг юм шиг. Тэгэл таны зүгээс мэрэгжлийн хүний зүгээс яг ийм нөхцөлд монголчууд маань одоо арт иргэд бид нар маань яг ямар арга хэмжээ авах хэвээр юм бол арт иргэд өөрсдөө яг жишээлбэл нөгөө бариулах та тэр нөгөө хямдхан барина гэдэг хүнийг сонгохгүй байх а яг мэрэгжлийн байгууллагууд нар хандаж байгууллагуудаа бариулж авах ч гэдэг юм уу эсвэл барилга байшин авах та юуг нь хянах хэвээр юуг нь харах хэвээр таны хувьд яг зөвөх зөвлөгөө а ер нь бол би боддгийн ерөөсөө засаг төрөөс энэ хяналтын
мэрэгжлийн хяналтын албан талаас нь тийм ээ. Энийхөө өөрийнхөө байдаг стандартыг нарийн харж үзээд одоохон хуучныг барилгын системээр л явуулдаг болов уу гэж боддог юм. Тэгээд одоо ч нэг одоо нэг дэлхийд хэмжин глобалчлагдлаа. Орон орноос маш олон төрлийн барилгын материалууд орж ирж байна тийм ээ. Хуучны нэг юм стандартаараа ингээл тулгаал ингээл тийм ээ. Тэгэхээр тэр мэрэгжлийн хяналтын албатууд дээр тэрийг хянжээдэг байцаагч нар нэ гэдэг юм уу ажилчид нь бас тэн дээрээ хяналт сайн тавих хэрэгтэй болов уу гэж боддгийг. Энд чинь хүн амьдрах гэж байгаа шүү дээ тийм. Ингээл нуралтууд үүсүүлээ. Мэдэгдэхгүйгээр шууд өнөөдөр амь насанд нь замд хийхгүй, ураад ороод ирэхгүй байлаа ч гэсэн тийм. Тэр дотор нь ингээд амьсгалж яадаг тийм. Юмнууд тийм. Эрүүл мэндэд хортой. Ингээд заримдаа бүр ингээд бүр гайхмар гайхмар тийм ямнууд хийцэн байж байгаа гэдэг. Тэр нөгөө зургнуудаа тавьсан тэр юмнуудаас харж байгаа тийм. Барилгын гадна тал зөвхөн хэрэглэгддэг хими нилээн тийм хүний эрүүл мэндэд хортой тийм одоо тийм хавтан дээ шүү дээ. Одоо дотор талд нь ч нөө хана маань хийгдэж ижил хүн дотгошоо орж ирэхгүй зөвхөн гадна талд нь чийг ус тийм юм жоохон хамгаалалт сайтай тийм янз янз хавтангуудаар ингээд шууд ингээд цуслангийн баашингаа доторлцсон байх шиг тийм. Тэр нь бол яхаа хаан жоохон гоё хээтэй л дээ. Тийм тэр хээгийг нь ашиглаад ингээд гоё тийм ос автан гэдэгтэй тэр мэрүүгээр ингээд доторлцчихсан тийм. Тэрнээс чинь ямар их тийм химийн цавууны тэр юуний юу ингээд хүний эрүүл мэндэд хортой гарч яддаг. Тэгээ тэр мэрийг л аюулсан нэг хэрэглэгчт маань өөрөө сайн мэдчих яах. Нэгдүгээр, хоёрдугаар ийм та нарт тохирохгүй шүү гэдгийг ингээд нэг мэрэгжлийн хяналтын албад маань бас мэдчих хэрэгтэй гэж яддаг. Жишээ нь би одоо нэг жишээн дээр яриа л да будаг гэж ярьдаг тийм. Манайхан ч будаг гэхээр л тасан будаг ярьж яддаг бодож яддаг тийм. Тэгэхээр ерөнхийдөө Канадын технологи, Канадын барилгын дотор цэсл бол ерөнхийдөө будагаар явчихдаг. Зарим тийм юм дотор обооч өөрөө тэр нэг солонгорсон гоё тийм алтлаг малтлаг янз янз хээч юм бас зарим тохиолдолд зарим улсуудын стандартд бол тийм мөнгө мөнгө гоё гарахын тулд химийн тийм хортой гээл баг багаар юм тийм юм ялгарч идэг тийм зүйлүүд их ордог юм байна штэ. Яг ч хамжтай үнтэй нь бол байдаг л бах тий. Тэгэл энд чинь яг дотор цэсэлт бол ерөөсөө тосон бодох хэрэглэхгүй штэ. Тосон бодох чинь өөрөө эрүүл мэндэд бас жоохон тэгэ тохиромжтой биш. Тэгэл байгалийн гаралтай манайхны нөгөө эмүүс гэж яриад байдаг чинь. Бодох шүү дээ. Алгаахгүй бодох. Тэгээд байгалийн гаралтай шохоо тийм байлаас гаралтай бодох. Тэ? Тэгээд тэр нэг хөдөл дотроо бас хими ойлж байхгүй байх хэвээр. Ингээд нэг барилга барихад чинь бүх юм нарийн заачсан дотор талдаа ийм үзүүлэлттэй бүдгийг л хэрэглэн өөр бүдг хэрэглэж болохгүй шүү гэх юм. Иймэрхүү юмнууд яж идэг тэ. Шууд маргааш нэг өдөр манайхан тийм болчихгүй ч гэсэн ер нь нэг иймэрхүү байдаг юм байна шүү. Өнөр явж явах хэвээр байна шүү. Дээр нэг хэрэглэгчт маань өөрөө ингээд харахад ингээд гоё болчихж байгаа ч гэсэн энэ дотор маань бас юу юу орч ч тэ. Ямар юм орч ч ямар лак хар хийгээ айч ч тэ. Энэ мен дээрээ бас бодчих байх хэрэгтэй гэж бодд тэ. Тийм. Зөвхөн хүнсний аюулгүй байдал биш. Хүний амьдарч байгаа барилгын дотор эрүүл ахуйн дээр орчин гэдэг чинь бас анзаарахгүй гараа юу том тийм орнолоо үзүүлж яадаг анхаарч байх ёстой асуудал байж. Канадын барилгуудын хувьд олон давхар өндөр орон сууцуд нь хэрэг байдаг юм бол ихэвчлэн жижиг давхрууд байдаг уу эсвэл ерөнхийдөө ингээд нэг том хотууд гэж байхад чинь яг хотынхаа төв гэж ярьдаг, даун даун гэж ярьдаг шүү дээ. Тэндээ ерөнхийдөө нэг жоохон том том өндөр барилгууд барайл. Канада ерөнхийдөө өөрө газар мутаг томтой. Тэгээ хүмүүс нь өөрөө том талбай шаарддаг. Тэгээл нэг хоёр давхар хаусууд барайл. Ерөнхийдөө нэг намхан тийм чигтгэн шүү дээ. Хотынхан нэг том хот байхад нэг хотын төв нэг төр хотын ерөнхий нэг 20% орчим нь өндөр байшингууд байна уу та голдоо. Тэгээл ерөнхийдөө та тал тийшээ. Тэгтээ эднэр ингээд хауса барихдаа эхлээ замаа тавьчихж байгаа юм. Бүх дулааны юуны усны шугам, тогны шугам, бүхдийн талбай хаана юу байх юм те. Тэр мэрийг бүгдийн нарийн төлөвлөлчөөд тэгээл хаусуудынхаа газруудыг хуваарлчаад тэгээд газруудаа зардаг байхгүй. Тэгээд ирэхээр те нөгөө дид үцс гэж ярддаг шүү дээ те. Бааш нь баригдааг байхад зам нь тавигдчихсан, бүгдийн толмогийн талбайн тавигдчихсан, бохор усныхын шугам, цэвэр усны шугам бүх юм ирчихсэн. Тийм байдаг. Тийм болохоор нэгэндээ дарамт учруулах төвчрэл гэх мэт энэ тийм нөгөө жоохон буруу тогтолцооны нийгмийн бухимдлах байдгүй болохоор Канад ч бас үүний дэлхийдэр амьдрах таатай улс, сайхан улс, эсвэл
юмнууд яригддгийг нэг жишээ нь бол одоо бас тэгээд яг миний мэдж байгаагаар барилгын зөв тогтолтын барилгын хот байгуулалтын инженерчлэлийн зөв зүйтэй зарчим барьж явдсан болов. Аа. А Монголын хувьд гэр ороолоос болоод одоо утаа гараад байна гэж хүмүүс бол зарим хүмүүс үзээд яддаг юм байна. Зарим нь болохоор гэр ороолт байгаа хүмүүсийг гэр ороолоо багсгаад байр орон сууц руу оруулах юм бол одоо утаа багсна ч гэж ярих юм байна. Ян зэнзаар л ингээл яриад идэх юм байна л та. Гэтэл гадаад татгаа монголчуудын үзэж байгаа харж байгаа хандлага нь шал өөр байдаг юм байна. Заавал одоо гэр ороол байгаа хүмүүсийг орон сууц руу оруулж ийм одоо байхгүй болохгүй. Харин гэр ороол байгаа тэр байшин барилгуудын одоо стандарт барих хийц одоо юу гэдэг нь тэдрийн өөрчлөлтөнд оруулах хэрэгтэй энэ гэж бас ярьдаг юм байна. Та энэ тал дээр юу гэж боддог вэ? Бас нэг нэмээд хэлчихэд сүүлд одоо дөнгө саяхан нэг тийм эко орон сууц гэд жишээ болгоод нэгэн шиг байшин барьсан байс. Бохирн дотроо соруулаад авах боломжтой а нарны эрчим хүчээр цахилгаанаа ингээ хангаж болох үс гэд нэг жишээ болгоод хоёр давхар 60 км квадрат байшин барьсан байсан. Тэгээд энэ тал дээр та юу гэж боддог вэ? Мэдээч ерөнхийдөө манай монголч өөрөө хүүтний дүрм хүүтний удирдалтай улс шүү дээ газар зүйн байрлалаа тийм. Тэгээд энэ дээр бид нар өөрсдөө дулаанаа шийдэхин тулд ялцчихгүй тэгээд нөгөө галлаж тийм. Түш тааж тэрнээс чинь нөгөө утаа өөсч тийм. Ингэж амьдарч байгаа. Тэгээд би яг тэр нөгөө нарны энергиар нарны заавар агуураар яаж чаддгийг бол нээс яг тэр тал дээр бол мэдлэг бол нэг тийм. Яг цаа хэлчихээр тийм төгс бол биш. Ер нь эднийхний нэг жоохон отоос гараад амьдарч байгаа газрууд дээр тиймэрхүү яг дээврийнхэн тал чигтэн тийм нэг нарны заавар агуур тавьчихсан. Тиймэрхүү юм аягүй ханзаргаддаг. Тэгээд манай бас нэг ялгаатай юм эднэр бол нөгөө халаалтаа бол нэг юм нөгөө нэг том станцууд ингээл ус халаагаал бүх башин гоотраа хөрөх гүрэх гээл те дунд нь нөгөө дулаа яваал те маш том байгууламж явагдаал ингээл нөгөө халуун ус ингээл тэгдгүү штэ бид нарт ч нөгөө газ нэг шугам ирээл нийтийн орон сууцч байсан хаус утсан тийм газ нэг шугам ирээл газа дотроо шатаагаал тэрүүгээрээ халуун агаараар гэрээ дулаацуулаад хэрэглээний халуун усыг тэндээ халаагаал ингээд явчихдаг болохоор энэ тийм утаа гэдэг нөхөө зүйл юмс байдгүй. Тэр тухайн утаудад болохоор 2 жил тутамд машинуудыг тийм яндангийн утааны үзлэхт оруулж байдаг. Тэгэхээр зөвхөн бол энийг эсвэл янзлал эсвэл хат дотор явах зөвшөөрөл байхгүй гэдэг өгчдөг. Тэгээд тийм юмнуудаас болж байгаа юм болов. Ер нь нэрэл хайгуул их хийгдэж байдаг. Би саяхан нөгөө нэг Монголд очиход нөгөө АСМ зориулсан башингууд гэх нөгөө төв башингууд байсан шүү дээ. Тэр бол бас юу том төсөл аюу том бас арга зам шүү дээ нөгөө. Газрын нөлөөг үнээс дулааныг авч дулааныхаа асуудлыг шийдэх гэж байгаа. Тэр башингуудыг тийм тийм логоор хийгдсэн гэж би сонсч байсан. Тэгээд тэгээд дулаагийн дүгнэлтэй ч гэсэн бас шин санаануудыг илэрхийлээ тий. Ил хайгаад тиймэрхүү юмнууд барьсан гэж би очиж үзээгүй л дээ. Зүгээр тийм боллоо гэж ярэмсээсээ хамаа тийж хэлсэн гэж сонсоод бас харагч илээ бас тий. Нэлээ үнтэй төсчүүд эдэр чинь тэгээд бас хийж үзээд байна гэж юм болж байна тий. За таны ажил мэргэжлийн талаар одоо иймэрхүү зүйлүүдийг нэлээ ярьлаа. Би бас таны гэр бүлийн талаар таны өөрийн чинь тухай гэр бүлийн чинь талаар бас илүү бас асуумаар санагдлаа. Та гэр бүлээ танилцуулах уу? Тийм, манай гэр бүлийн хүн маань ирээд нэг хэсэг тийм ресторанд ажилладаг байсан. Ахлах тоогоорч хийж байгаа. Одоо хоёр хүүхдээ гаргаад бичээрийн дээрээ 9 настай 8 настай хоёр хүү байгаа. Нэт яг энэ гадаад ингээд ажиллаж амьдрахад чинь хүүхд гарах чинь айгүй том төлөвлөлтийн асуудал болдог шүү дээ тийм. Хэрвээ хоёулаа ажил хийгээд явж явах юм бол бас гоё. Төлөвлөөд одоо тийм юм таа бол ингээд явдаг. Хэрвээ хүүхд гарах юм бол нэг нь яг хүүхдээ харах хэрэгтэй болдог. Нэг нь ажиллах хэрэгтэй болдог гэм болохоор тэгээд энэ маа нөгөө хоёр хүүхдээ нэг жилийн зайтай хоёр хүү гаргаа тэрийг нэг 4 жил скот одоо энэ хоёр маань бас сайхан том болчихсон. Аа. Манай бас хоёр охин байгаа. Тэр хоёр маань хоёлаа одоо баяртан. Билэг, Либэг. За. Нэвэв, Саманогоо мотороо мэдлээрээ. Оо, за сайн уу? Сайн уу гинэ. Хитэн настай бай. Өөртөөс нь асууя. Хитэн настай бай. 8. Аа. 9 настай. Чамаа хин гэдэг юм. Илбэг нүү, Билэг нүү. Аа. Миний хүч Монгол нэр юм билээ?
Бэлэг бэлэг гэдэг. гэлбэг. За за. Энэ хоёр чинь хоёулаа түүхтэй, энэ хоёр маань энд төрж өсөд. Энд төрөө тэгээд нөгөө хилд орох юм битээр хүлээгээл ингээд битээр чинь хэрэгтэй дандаа Монголоор юм чинь. Нөгөө хүүхдээ нэвтрүүлгээ үзэл, тэгэл бид нар англиар үзэл, битээр нөгөө Монголоор яриад ингээд Монголоор хилд орчосоо тэгэл хилд орч хахаа гэж хараад байсан чинь жоохон нөгөө телевизээ хүүхдийн төвтрүүлгээ үзчээ. Тэгээд нагаад нөгөө би тэр монголоор ярьчихаар маш их жоохон. Опс. Яах вэ? Жоохон удаан юм шиг үлээ. Харин тэгчээсэл энд шууд англиар хэлд орцсон нөгөө ойрчин шууд. Тэгээд нэг нь 3 настай, нэг нь 4 настай байхад нь би тэр өстой ээж нь ойлулж агаад Монголд бүтэн жил имэнер дээр монгол хэлийг сурах гээд орхиод. Тэгээд Монгол хүүхдүүд монгол хэл сайн сурах ёстой шүү дээ. Тэгээд хоёр маань монгол хэл аягүй мундаг болж ирээд. Тэгээд дахиад 2 жил болсон чинь дахиад жоохон англиараа их ярьчих гээд тэнгууд дахиад 6 сарын нэмэлт курс дахиад монгол явуулаад тэгээд ямар ч байсан монгол хэлээ аягүй сайн мэднэ. Сайн байна шүү. Ямар мундаг юм бэ? Энэ бас яг босоод гадаад байгаа монгол эцэг эхчүүд бас хэрэглэмээр юм байна тийм. Монгол руу яг орчинд нь очил хүүхд нь сайн сурах. Тэгээд яг би болохоор энэ монгол хүн тийм нөгөө чи өөрөө монгол гэдгийг яг тодорхой айгу тийм сайнаар өөртөө ойлголцох цаг гарахгүй бол хэсэг яваад байлаа л да. Тэгээд зөвхөн манай гэр бүл болсон манай энэ бэлэг дээр тохиолдсон нэг юм ярихоо тийм манай гэрт нэг юм Чингисийн том зураг гэдэг байхгүй юу? Нөгөө багтаа хүмүүс мал асууж ин хий ингээд тэгээд танаа өвөө гэж хэлчихгүй нөгөө бас нэг англи хэллэгч нэг өвөгдөөд тэгээд өвөө гэдэг нэг өвөө хэллэгдэг шүү дээ тий. Цаазаа танаа өвөө гэдэг. Тэгсэн чинь дараа нь явж исэн чинь нэг ирч. Өө ин анхаа гэд манай өвөгийн зураг байж чинь. Дээ нөө чинь санаа зураг байж л тий. Энийг өдөр хичээлдээ явуучаад гэсэн чинь дээд ангийнхаа нэг хоёр хүүхэд, том хүүхэд нөгөө заримдаа бид нар чинь таа их андуурч хардаг шүү дээ тий. Тууд чи нэг фэгэр ихэлсэн хараал гэлэл араас нь залгаал гэж хэллээ гэд айгуу тийм ондоод ороод ирэхгүй юу. Тэгээд би миний хүү тийм шээ, миний хүү ч монгол хүн шттэ. Монгол хүн гэдэг чинь аюу тийм бахархалтай. Манай Чингис хаан гэж ийм том хүн байсан. Ингээд их мундаг дэлхийг эзлэн байлдан дагуулж тэр нь ингээд найрамдлыг тогтоож ингээд явж байсан хүмүүс чи ийм хүний удам бахгүй юу? Тудлаа гэвэл чиний ингээд дараа нуруун дээр чи ийм хөх тол байгаа. Дүүд ч байгаа гэсэн. Шууд газар дээр нь дүүгийнхаа үзэл тэ. Чамаг ялах ийм гоё юм байна тэ. Чи ийм та хүний монголчуудын удам үр сад байхгүй юу гэсэн чинь айгүй баярлаа. Тэгсэн айгүй сэглэн. Ер нь та яаж мэдчихэж байгаа юм гэдэг чинь байхгүй юу? Тэгээ тэр Чингис хаан чинь тэр Чингис чинь тэр бидний тэр мундах хүн чинь хэдэн жилийн өмнө байсан юм гээд 810 жилийн өмнө байсан гэсэн чинь та яаж мэдчихэж байгаа юм гэдэг чинь байхгүй юу? Бид нар чинь айгүй ухаантай байсан болохоор одоо ингээд юм нууц ном нууц тавчаа тийм ийм юм ингээд бичээд бусад хүмүүсний бити үзүүлээ гэж хэлээд ингээд нууц гэж нэрлээд ингээд хадгалсан. Манай гэрт бага байхгүй юу гэдэг. Би яг та нэг хүний бэлгэлсэн гой нууц тавчаа ингээд гэрте тавьсан байсан байхгүй юу. Чи бүр баярлаад нөгөө ном чи аав энэ алга болчих юм биш үр нь унтлагын өргөндө оруулж тавья гэв. Тэгээд баярлаад ингээд нэг презентацийн хийгээ сургууль дээр очиж өөрийнхөө Чингисийн би удам юм байлаа би нааж ингээд өөрөө бүр ахаа интернетээр хайлт хийгээ миний мэдгүй англичууд нэг британчууд бас нэг Чингисийн тухай хөөлтэй ингээд номоо хийсэн байх юм шүү дээ тэр мэри наадгүй ингээд хайж олж үзээд юм байдгийг тэрнээс ош мөнөх айгуу юм цэл бахархалтай бардам тий аз тотноо дотроо явдаг юм болов гэд хардаг шүү дээ тийм болохоор бид нар чинь тийм хүмүүст ярих тийм олон зуун жилийн түүхтэй тийм хаар тийм усууд юм байна гэдэг ингээд гадаад үзэгчээр мэдрэх ч бас их гоё шүү дээ. Монголд байх та бид нар чинь сэлмэг тэнгэртэй бид нар монгол хүн ингээд ах нэг өөр тийм заа гадаадад ирчээд ингээд яриад хүүхдүүд маань бас бид нарт ингээд түүх үлдээчихсэн түүхийг их сурулж ном нууц тавчаа үлдээсэн. Тэгээд бас гэртээ ингээд сүнэр болгоо байжсэн нууц тавчаа маа Чингисийн зураг маа надад аюу хэрэг болсон шүү бас. Тийм байна. Эндээ ойлтуулаад тасахад та жишээлбэл одоо Канадад байгаа. Тэгээд таны хувьд шүү. Би бүх хүмүүсийн хувьд гэгээгүй зөвхөн таны хувьд гэж танаас асууж байгаа шүү за. Монгол хүн яг юу хийвэл эх орондоо байхгүй ч гэсэн Монголд одоо хувь нэмэр оруулах чадах юм болоо. Та юу гэж боддөг вэ? Энэ бол өөрөө аюу тум асуудал шүү дээ тий. Бид нар монгол хүмүүс тэгээд одоо бид нар гадны нутагт амьдарч байгаа ч гэсэн тийм ер нь хүмүүс гарч ирээд гадагшаа гарч ирээд
монголчуудад байдаг чанар юм болов уу, оруусад чанар байдаг ч юм уу. Бүгд л орондоо үтсэн арсан гоё юм байдаг юм бол бас гоё технологи гэдэг юм бол тийм Монголд байгаа нэвтрүүлгийнсэн техниксэн гэж үздэг бодлоод бол бүх хүмүүст байдаг аа гэж ойлгодог. Тэгээд үндэсний хэмжээний том асуудлыг мэдээж одоо бид ярьж чадахгүй мэдхгүй тийм ээ. Ямар ч болохоор зүгээр одоо яг өөр дээр ингээл харахад тийм бид түрүүн хэлсэн монголчууд маань залуучуудад маш сайн тийм зөв монгол хүн, зөв бие галбартай, зөв ачаал таадаг тийм хүмүүс залуучууд маань болгосоо тийм. Тэхийн бол тэр олон сайхан зөв энергид зөвхөн болчих юм бол энэ зөв хүн гэдэг юм аа жоохон тайлбарлахад жишээ ачаал таадаг, юм чаддаг тийм. Одоо бие галбараа сайхан авч явдаг ингээд зүгээр нэг юм ширээний ар суудаг хүн гэж хэлээд би зөвхөн толгоёо ажилуулдаг гэж хэлээд байж ахгүй болчиход байна шүү дээ. Орч ойд чинь тийм сайхан жимд явдаг, маа хийдэг, нөгөө эрүүл биен саруулах оршин гэж ярьдаг шүү дээ. Чинь бол зүгээр эрүүлээс сэтгэл гэртэй байж байгаа гэнаа гэсэн үг шүү дээ. Хүн ингээд сайхан зөв тасгал хийгээ, зөв ингээ байхад бол хүний сэтгэл санаа, залуучуудын сэтгэл санаа айгүй тийм өөдрөг болдог тийм. Өөдрөг байхад том төлөвлөгөө, том мөрөөдөл орч ирж яадаг. Тэр тийм ямар нэгэн ажил төрөл хийхэд ачаал таах уцаар бие бэлдээд яг эсвэл залуучууд маань аягүй юм уншдаг, үздэг, том том лекцүүдэнд суудаг байсан. Тэр бол зөвлөлтөө дээр дахиад одоо бас бие бэлдэлтээс анхаарах тийм сайхан. Тэр нэг юм мэдээлэл ингээд та хоёр ч гэсэн та нар ч гэсэн одоо ингээд өмнөдрийн ярьслах та хоёрын хийж байгаа юм ч гэсэн ингээд чадах чинээгээр монгол залуучууд та монголчууд та залуучууд та энэ юм бий тийм байх шүү. Энэ бол хүмүүс нэг ч хүн нэг ярианаас ч гэсэн жоохон өөр өөрт авах юм уу гарч ирж байна гэдэг нь бид нарын одоо хийж чадчих байгаа асуудал юм болоо да. Амар том үйл явдал тоо тий. Тэгэхээр яг миний өөрөө бид рүү ирсэн шүү дээ. Монгол очих болгондоо нэг миний мэтгэл юм чинь тэр байж шүү дээ. Нэг барьлах юм аа технологи нь хаана явна, чанар нь хаана явна, дээр нэг жоохон юу хэрэгтэй байдгийн бол гэл тий. Өвдөг тий. Тэгээ залуучууд манаас гацаа гарч амьдрах, гацаа гарч ажил хийх тий сонирхол бол маш их байдаг. Тэгээд энэ дээр болохоор яаж хийж байгааг гарчсан гараад оцсон юм. Тэгээд хэвээр өөрөө ирэхгүй хилийн сурчилт харах байлгүй дайл гэж бодож яадаг. Тэгж ирж цоглуу. Тэгж ирж мэдээллийг отооны орчин үеийн технологи хөгжсөн үед зарим тохиолдолд гарч очоод ахааргүйгээр тэндээсээ үзээд хараад судлаад явчих тань. Бага нөхцөл дээр одоо гадны олон хэрэгжилж байгаа гол хилүүдийг л маш сайн орчин нөхцөлдөө сурах хэрэгтэй. Таныг нөгөө юуны Канад технологиор дотор засал чимэглэл хийж одоо хийж байгаа компани эцөө учраас би танаа гэрээ чинь бас харж болох уу гэж асуух гээд яа тэгэхээр танаа арын тань яг харагдж байгаа энэ зургаас айгүй гоё харагдаж байна. Тэгээд таны бас байрны чинь дотор засал буюу одоо нөгөө арам одоо юу гэдэг нь те бодог модог хийвэг нь харж болох уу? Та өөрөө бас барилга барьсан гэж бариулсан гэж би танаас сонссон. Тэгчээд харин бас энэ нэвтрүүлгийн хугацааг ашиглаад харж болох уу гэж асуух гээ. Яг өчигдөр бид нар нөгөө ажиллаад хараад тий өнөөдөр яг амралтын өдөр бүлээ бас жоохон замраагүй тийм үзүүлэх. Та яг ерөөхэн хан ман дээтлээ ч юм уу харуулчих юм уу? Би харин Канад технологийн гэхлээр бас ингэ сонирхоод байгаа байхгүй тааз нь одоо жишээл гэрэл нь ямар шидэлтэй байдгийн бол булан тохоогоо яад юм бол гэж сонирхоод байгаа байхгүй. Сонхны хүрээ энэ нэг болохоор би дандаа тийм модны өрцсөн материал яд нь шүү дээ. Тийм ахтангуудаар өөрсдөө хийгээд тэгээд завсар цагийн гоо янзлаад зүйлгээд янзлаа тэгээд юм шүршдэг югаар ингээд бодчихдаг байгаа. Сүүлд нэг Монголынхаа дотор цоцлоод би ингээд зург мургийн хардаг л да тий. Тэгээд ерөнхийдөө нэг гипсэр тэгээд хамаагүй жоохон гэрлийн шийдлүүдээр нэг гэрэл мэрэл тусгаал нэг жоохон ерөнхийдөө нэг Монголын нэг стандартын 270-80 орчимтай өндөр таазнуудад ингээл нэг гипс унсан тааз гэж ярьдаг шүү дээ. Энд яг л тийм унсан тааз тэгэл гэрэл хийгээд л ингээл шийдэл ингээл явдаг. Тэгсэн чинь нөгөө яг нөгөө хүн амьдрах тохиромжтой гэдгээр нь
нэг бол ливинг руу байж та амарх өрөө чинь тий суугаад телевизэр үзээд ингээд суух өрөө чинь ямар хэрэгтэй байх хэвээр телевизэр гэдэг чи өөрөө ингээд миний өмнөөс амар гэрэл тосч яадаг тий унтлахын өрөө ямар байх хэвээр дандаа л нэг цаана ингээд хүний нэг нүдэнд ингээд тосгох гэрэл мэрэл тийм юмнууд чинь бүгд ингээд нарийн заасан байж яадаг ингээд галтгоо нэг хоол идээ суух гэх гэхдээ чи нэг хоол идээд нөгөө шингээд ингээд яах юм бол тийм нэг өндөр өндөвтөр сандлаад байж идэг тий. Тэгээд яг нэгц дээр нэг гэрэлтэй байх. Ихэвчлэн тийм нөгөө телевизэртэй тийм суух өрөөнүүдэд нь жоохон гэрэл багтаагаар хийгдсэн байж идэг. Чамаар хэлэхээр ингээд би нэг 5 жилийн өмнө энэ хаусыг зориулаад татварцлуудын яг манай компаниас бол очиад бид нар өөрсдөө хийсэн. Тэгээд энд бол ерөөсөө будаг Апаа гэж байх удаан будаг. Бах бахгүй тий. Тэгээд хүний ингээд гар хурчээдэг ингээд 50 үр маавар тийм юмнууд шүү дээ. Угаач арчих. Угаач арчихд тохиромжтой тийм хатуу тийм гялцдаг будагаар буддаг. Аа. Хананд нь бол бас угаач арчих болдог гэсэн мөртлөө нэг харас гялцдаг будагаар буддаг. Тийм байд. Аа. Таадаг болохоор таац ч нөгөө ингээд айгүй тийм сэв харагдаад байдаг болохоор тэгээд хүний гар үтггүй хэрмэнэх болдггүй болохоор тийм ямар ч гялалцдаггүй тийм бодгаар уддаг. Тийм юмнуудтай байдаг. Тэгээд манад Монгол их орж ирсэн байдаг дандаа тэр таазны бодгууд ээж тийм. Имүүс гэж ярьдаг шээ донгос юм уу. Тэ тий. Энэ нөгөө нэг Монголын гад үг secret book гэдэг нугаад бичээд хадгалсан. Тэр чинь шүү дээ. Бас нэг юм хэлэхэд энэ нөгөө барилгын компаниуд ч баашингаа бариад дуусаад ингээд эцэст нь хүлээлгэж өгдөг шүү дээ тийм. Бид нэг барилгын асуудлууд энэ бол бүрэн шийдэгдсэн байх хэрэгтэй гэж үздэг юм. А тэрэнд нь болохоор нэг алтхооных нь тавилга ордог юм. За яхаа хөргөгч билетик энтрийн зарим нь бол хийхтэй хийн хийхгүй дээ. Ерөнхийдөө нэг байдаг стандарт хэмжээнүүд ба шүү дээ. Тэр зайг нь үлдээгээд алтхооны тавилга маялгыг бол ерөөсөө тэр барилгын компани бол бүрэн шийдэл хийгээд өгцөгсөн байж байгаа гэх хэвчлэн. Зөвхөн манай Монголд ингээл харахад нөгөө шинэ байранд орчгоо дараа нь ахаал нөгөө нэг тий. Ахаал нөгөө барилгын үнэ зөгөрөг тий ямар галтгооны тавилга байх юм яах яах ингээл өөрсдөө захиалгаар хийх гээл өөр юм зэн зэн мэрэгчлээ хүмүүст чинь тэр болгоныг ингээд зохицуулаад байж хат бас хэцүү шүү дээ. Тэгээ зарим айлуудад хороход энд энд нь зай гарцсан ч гэдэм үү. Энэ төр чинь нөгөө мэрэгччихсэн дизайнерууд юм уу нөт чинь тэр барилгын компанид ажиллаж байгаа бүгдийг энэ асуудлыг ингээд шийдэж өгчихсэн тэгээд байж тий. Бас нөгөө хувцсны шүүгээнүүдийг бас цаанаас нь хийгээд өгчихөө. Тий, тий, тий. Нөгөө хувцсны шүүгээнүүд чинь яг нөгөө ханандаа хийгээд алхтагаар тэгээд хийгээд өгчдөг. Тэгэхгүй тэгэхээр бас нөгөө хувцсны шкаа хөдлөж чадахгүй бол саас сонголт хайгаал тий. Ингээл нэг сонисоны юунод аваад тавиал ингээд бодож яах гэж тэр энэ манай хүн сурцсан тасцсан тэгэхэл явстаан байна гэдэг байл тээ. Энэ ингээд яг манай өөрөө нэг гоон будгийн ерөнхий компани залуучууд маань бас хийсэн одоо энэ даруул интерглак энэ бол зүгээр л ингээд ингийн мотор хийчихэл янзлал гэж нэг лак юугаар эрүүл мэндэд хоргоо тийм лак тийм будгаар ингээд хийгээд хийгээд ингээд яг үлдэрийн юм шиг л яг бас хийдэг л да тийм тэгээд энэ ерөнхийдөө энэ Канада ер нь энэ Европ ер нь энэ одоо Америк энэ төр энэ тентгийн айлуудыг харж хахад цагаан хаалга цагаан юм юуны хүрээ энэ төр их байна тий яг цагаан сууртай тэгээд нэг жоохон жоохон өнгө оруулаад Мм. Энд чинь өөрөө тийм нэг гоо бэлдэц материалууд нь ингээд ирдэг байхгүй юу? Аа. Зүгээр ингээд мочаанууд нь хөрөөдөд бодоод ингээд хийчихээд тэгээд ханандаа, шаландаа зохицуулаад яг хөнгө гаргаж бодаад гялцдаг бодгаар. Аа. Ингээд хийгээд явчих тий. Аа. Тэр нь тэгээд эргээд нэг гоо бодчихнаа гэдгийг чинь нэг тал нь ингээд сүулт нэг жоохон гэмтэл гаргах юм уу? Янз янз юм болоход тэр үгэн тэнд нь ингээд засаал болоо. Аа. Манайд ч нэг гоо бэлэн юм нэг хоолгон материалууд авчраад ингээл хийждэг шүү дээ тий. Тэгэл тэр жоохон муудах, сэргэн засварлахдах айгу тий. Хэцүү байдаг. Аа. Таны хувьд гээ зөвлөхөө одоо шинхэн одоо аль нэг орнд ч юм уу эсвэл Монголд маань байгаа монголчууд өрөөнийхөө дотоод төсөлд одоо жишээлбэл өнгө сонгож байгаа бол та ямар өнгийг зөвлөх вэ? Цагаан цайвар өнгө нь үү эсвэл одоо хөөх ногоон хүмүүс янз янзын өнгө сонирхдаг шүү дээ. Таны хувьд бол зөвлөхөд цааш та арчлахад ч амар дээрээс нь бас хүний сэтгэл санаанд ч тохирсон тав тухтай байх талаас нь ч гэсэн. Ер нь цагаан өнгө шүү дээ. Дэлгэнхтэй цагаан өнгө сонгож идэг. Эргээд эн чинь нөгөө цэвэрлэхэд төхөмтэй.
Тийм байдаг. Тэгээд ерөнхийдөө нэг загвар бол нэг тийм модерн классик гэдэг нэг хоёр гол төрөл дээр явж байгаа шүү дээ. Тэгээд модерн гэхээр ерөнхийдөө цагаан дуу өнгөнүүд тэгээл нэг тэгшхинттэй тавилгауд те дөрвөлжин тавилгауд те манаахны гол хэрэглээд байдаг. Тэгээл тэр нэг оператор гэрийн тавилга те тийм юмнууд чинь жоохон классик тал руугаа. Нэг бас нэг хэлэх юм нь ингээд бас нөгөө орчин үеийн хүмүүсийн нөгөө хэрэглээ байж штэ нөгөө угаалгын машин гэдэг штэ тий. Угаалгын машин хажууд нөгөө хатаах машин гэдэг тастай байдаг штэ тий. Гадагшаа гарсан юм хоолоотой тий. Агаараа дааж яддаг тий. Тэр юу маань бас манай Монгол жоохон баг хэрэглээд байдаг юм уу? Яг үгүй. Бас олон айлуудыг ингээл бас нөгөө танаа тооны ч гэдэг юмар гарч ахт ингээл сайхан угааж муугаач нэг хувцснууд нь тэгэл хатаагчаараа жоохон яг нь тэр машин нөөрэ жоохон хатаасан болчоод тэгэл энд энд орны толгой молгоо дараа энд энд нэг тоцсон хувцснууд айгүй харагддаг шүү дээ. Дараа нь тэрийг эндүүд нь гээл бас нэг энд ерөөсөө тийм байхгүй. Ер нь баг эндүү хэргэлдэггүй шүү дээ. Аа наач бас тийм байдаг шүү дээ тий. Угаалгын дараа нь хатаалгын машинд оруулаа. Тэгээд гаргаж ирээ шууд өмсөд гараа яваад өгдөг тий. Тийм баг тийм эм нарийн гой хувцснууд биш бол ерөнхийдөө нэг хиндүүдэд байдггүй тэгэл ингээл гараа аваад энд бол нөгөө барилгын технологи дээр ч юм бас айгүй их юм орж ирж байгаа байхгүй тийм машин суурилуулахын тулд нөгөө шууд гадагшаага нөгөө халуун агаараа гаргаж идэх хоглоо мөнлөө хийгдэг тэгээд энэ канад башингуудын дотор чинь зүгээр харахад ингээл сайхан хануд байж байгаа юм шиг энэ дотор нь маш олон дэмжлэн төрөл нэлийн хоолойнууд те даалт ингээд явж идэг агаар солилцооны чигшил солилцооны халгаалтын цэгэлгааны бохор халуусны гэхэл дээр нь тэгэл ахаал тэр нэг ер нь бол ихэнх фашингуудад Монголд тийм хатаалтын машин гэж ер нь тавигдтайгүй байдаг барилгын зургийн байдгүй гарсан хол байдгүй те ийг бол одоо бас манай барилгын компаниуд ингээ хэрэглээ болгоосаа хэрэглэгч зэрэг хэрэглэдэг болоосаа те айгүй хугацаа ажил хийж гээж ирчээл ороо нугаалгаа хийгээл ахаал тэрийг хатаагаал ахаал нөгөө эндүүдэл ингээд юм үзэхдээ гэрээсээ манай аюу хөдлөмс сардаг шүү дээ тийм. Тэгэхээр хинг орнуудад тэр чинь нөгөө амрахнаар шийдээд ингээд ингээд хэрэглээ сурччихсан байна. Тэгээд энэ юм чинь ихтэй байт юм болоод тутаг шүү. За танд таах баярлалаа. Өнөөдрөөс өөрийнхөө цаг завыг зориулаад гэр бүлтэйгээ байх цагнаас манай үзэгчдэд зориулаад хэрэгтэй маш олон зөвлөгөөнөд өгсөн маш их баярлалаа. Тэгээд та нэвтрүүлгийг ашиглан ерөнхийдөө нэвтрүүлгийн маань цаг нэлээд явсан байна. Тэгээд нэвтрүүлгийг ашиглаад та гэр бүлийнхаа хүмүүст болон эсвэл найз нөхөд танил хүмүүстээ бас мэдрэлээ төвшүүлж олно. Тэр эрхийг өгч байна. Ер нь тэгээд залуучуудад та хэлэхэд те Монгол хүмүүсийн гадаадад амьдраад 10 жил болоход орон орны хүмүүстэй л ажиллаж байдаг. Манай монголчууд юм аа, монгол залуучууд юм аа их тийм том мөрөөдөлтэй чадварлаг том юм хүрээ гэсэн тийм айгүй тийм хүсэл зоригтой юм байж байгаа шүү. Та нар бол их мундаг шүү. Монгол залуучууд гадшаах чамдэр гэж байвал наана эхлэе бие биелдэл хэл усаа сайн сураад гараад нэг төрлийн нарийн чадах ажлаа маш сайн хийгээд эргээд их орныхоо бүтээн байгуулалтанд их орныхоо хөгжилд энэ олон зуун жилийн түүхтэй энэ сайхан Монгол гэдэг нэрээрээ бахархаад хит их гадны соёлд гадны юу нэг уусалгүй хахаар юмнууд бид над маш их байдаг шүү гэж хэлээд залуучуудтай монголчуудтай сайн сайхныг хүсье. Бас ингээд та нарын ингээд гадаад байгаа монголчуудтайгаа ярилцлага зөвлөмж хийгээд ингээд явж байна. Явчихдаг чинь бас ингээд манай залуучуудтай бас л манай Монголын нэг тодорхой хэмжээний хөгжил маш том хөв нэмрээ оруулж ингээд явчихдаг болохоор та бүдгтэй ч гэсэн маш их баярлалаа. Ингээд ярилцлага нь өрж оруулсан нь маш их ярилцлаа. За баярлалаа. За ингээд бидний өнөөдрийн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За та бүхэн хорон орноос мэдээлэл авдаг, хорон орноос тухайн орнд ажиллаж амьдарч байгаа, суралцаж байгаа монголчуудтайгаа уулздаг байгаа. За тэгээд би энэ болцоог ашиглан ингээд өөрөө энэ хүмүүстэй уулзах, танилцах, ярилцах маш их дуртай. Тэгээд өнөөдрийн манд зочин Канада улсаас байла. Тэгээд дараа дараагийн нэвтрүүлгээд мөн адил ингээд хорон орнд байгаа маш олон монголчуудыг та бүхэнд хүргэх болно. Монголоос ч гэсэн монгол хүмүүс оролцсон. Та бүхэн нэвтрүүлэг болгоноос өөрт хэрэгтэй зүйлийг бас ойлгож хүлээж авсан сонсож байгаа гэдэгт бол бид маш их итгэлтэй байгаа. Тэгээд урам өгдөг, үргэлж талархлаа илгээж идэг бас үзэгчдийн санал болгодог үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн үр ашгаар бид өөртөө маш их зүйлийг мэдээж авч маш сайхан байгаа. Тэгээд та бүхэн ч гэсэн тийм байгаа гэж найдаж байна. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай. Дараагийн орон бас ямар орон, ямар оролцогч байхыг та дараагийн нэвтрүүлгээс хараарай. Баярлалаа.